Сайн байцгаана уу? Баажи ялт хоёрын влогийн 4 дахь дугаар эхлэх гэж байна. За, энэ удаагийн зочноор бид за би хараа чамаг гэр зүгээр гişүүр өгөх юм бол амар зодчих шиг байна зүгээр зөв. Танилцуулаад хэвчих. За. Ахашо. Энэ удаагийн дугаараар бид гоёгоо. Ер нь бол яагаад энэ нэвтрүүлэгт үрсэн яасан юм юм. Сонгол уус төр ямар ч хамаагүй. Тэг, ямар ч хамаагүй. Би тэр саяхан нэг ярилцаж суужгаад Монголоос имбетэ уулзсан анхны хүн гэдэг юм хэлсэн аахгүй. Монголоос имбетэ уулзсан анхны юм. Гэхдээ тэр уулзалтын дээр харин ч нэг гой гой юм байсан байлээ. Тэрийг нь ярий. За тэгээд маа мөхөр гэдэг чи өөрөө сэтгэл холбоотой хүн байсан. Би тэр Lakers fan. Тэгээд хоёрыг би зүгээр алахгүй. Чамаг алах боломж олгож байгаа гэсэн юм шүү дээ. Яг ингэсэн л тэ нөгөө утгаараа дандаа манай нэвтрүүлэг бол олонний танилцууд юм уу, дуучид, жүжигчид ч гэдэг юм уу, тийм үү, инфлюенсер тийм үсүүд маш их оролцдог бол бас нэг уус төрч гэдэг хүнийг арай өөр үүсгэх сахыг хүссэн. Энэ бол цэвэр мааз. Тэгээ бид нар бол өнөөдөр бол яг энэ боломж олдож байгаа тул таныг хэвэл болж өгвөл бодоо олгоно. Бодоо олгож байгаа гаргана. Тийм хэлэх ёстой. Аахан матрал явчих. Тийм. Та яасан гэвэл имбити анх уулзчаа шууд юу хэцсэн гэлээ, хэнийг нэгцсэн гэлээ. Гүй тийч ингэхгүй юу? 94 оны хавар юм аа. Кичээсэд дам дээр банк төлөвчийн газар өглөө 9 цаг тавцаа ингээл хурал руу явах гээд нүүр рүү явах гээд яарал сандарцгаагаал дээр бичиг цаашаа янзлаа суулсан чинь Монголоос уцстад байна мөхөрглөө чамтай нөхөө ярэ гэж байна гээд очиад авсан чи олон жил жоо жоохон халдсан цаан золон молоо орилдоо талига чимээ мэмэгийн дуу гараал тэр найз дэр واخхой аа огё чам баяр хөргөө л гээд яасан бэ юу болсон бэ гээд сандарсан чи аа чи шинээр үүсгэн байгуулагдсан шинчлэн байгуулагдсан Монголын сагсан бүгэ холбооны Хад Америкийн төлөөлөгч боллоо гэдэг чинь. Оо заа заа заа. Тэгээ яахын цалин мөнгөтэй юу н цалин мөнгө мөн тийм баах. Өөр газар байгаа юм. Одоогоор байхгүй. Ганцхан газар томилцсан. Тэгээ яах вэ гэсэн чи. Оо чи бол имбетэ уулз. Тэгээ яах вэ гэсэн чи. Оо имбетэ уулз. Тэгэл одоо тамирчи авчир, дасгалжуулагч авчир. Аа заа заа. Тэгээд өшөө юу ярих вэ гэсэн чи. Эхлээ том эхэлж байгаа шүү дээ. Тамирчи дасгалжуулагч гэснэ жоохон байж гэснэ. Золоо утсан шүрж байгаа л. Гэхдээ оо хамгийн түрүүд юу хэрэгтэй байна аа? Эмбэгийн дүрм хэрэгтэй байна л. Үе ахж байгаа юм гэж. Бид нар бол эмбэгийн дүрм шилжиж байгаа гэдэг чинь. Юу яриад байгаа юм бэ чи? Дэлхийд аваа FIFA-гийн дүрмээр тоглоно шүү дээ. Манайх чи FIFA гар шүү дээ. Тэр хамаагүй. Бид нар зөвхөн эмбэгийн дүрмээр тоглоно. Тэгэл нэг ажлынхаа заваар гарч байгаа нэг Yellow Book сонголгож байгаа шүү дээ. Маа лигийн чугаас анхны дүрм нь ер нь бол NBA Timer их ойрлцоо шүү дээ. Тоглолтын дотор аймаг авдаг тий. Тэгэл бид нар чи эмбэгийн дүрмөд бүрэн шилжүүлсэн байхгүй юу? Одоо бол FIFA гараа. Одоо FIFA гараа. Чи үүдэ дөнгөж хэлдэг 90 дөнгөж. Манайх нь FIFA-гийн гүшүү үлсэх үйлсэн байхгүй юу? Аа. Одоо чи гүшүүнээр хэлсэн юм чинь юу яах вэ? FIFA-аа үргэлж хөлөх гэсэн таахгүй юу? Аа. Тэгээ Yellow Page-сээ хараад ингээ яасан чи нөгөө NBA headquarters гэж байж шүү. Гэсэн манай элчин сайдын яам 5 дугаар авны 70 дахь street байхгүй юу? Гэсэн тэд нар холгүй байна. 50 5 дугаар авны 50 дээр ч үл ойрхон байсан. Тэгэхээр нэг өдөр очиод залглаа би ингээ Монголоос ярьж байна гэдэг чи чаанаас гинэл Монголоосоо гэдэг чи аа гэж чимээг болоо. Гэхдээ яг та яах гэж байна гэдэг. Аа хамтын ажиллагаа өрнүүлнэ. Тэгсэн чинь өөрөө жоохон чимээг байж байна. За та утсан үлдээж бид нар эргээд ярья гэл. Тэгснээр жоохон байж байна. Залгаж байна. Харсан юм шиг байна. Тэр интернет байхгүй шүү дээ. Өөрөө хамтад хайж байгаа Монгол уусан юм байна. Монгол яг л тэр нөгөөдөлч нэг сургуул юм уу те? Мод зүж юм уу гэж гайхаж байгаа шүү дээ. Тэгжээс нь бол яа юу одоо боддоо бачи 90 дон интернет байхгүй те. 94 он шүү дээ. Монголоос. Монголоос ирэхэд чи мэдхгүй Монгол шүү дээ. Яаж мэдэх юм төрх юм. Тэр үед бол ёстой мэдэхгүй бах тий. Одооч мэдэхгүй шүү дээ. За одоос айгааг уусан баха. Одоо хэцүү. Америкт хэцүү шүү дээ. Европоос гараад хэцүү. Хамгийн гол нь уулзангуудаа шууд нэг хүн нэгцсэн байна тий. Тэгвэл тэгээ болог. Тэгээд яасан чи нөгөөдөл чи та 2 хоногийн дараа өрөөд ирэхгүй л гэж. Аа гэрчим зангаа гомсоод нэрийн хуцаа авал яваад очлаа. Тэгсэн чинь 2 хүүхэн тосч аваал гэдэг чинь офс мавс амар сүртэй. Кортор мордор ингээл нөгөө Джордан мордон Дрекстер Дрекстер гой гой нэг гоо Magic Chance-ны гой гой зураг мургатай супер офс байгаа юм чи. Тэгэл орсон чин одоо манай дараг ирнэ л гээл. Тэгэл би чи нөгөө Штернийг л хүлээгээд байгаа шүү комишнера. Тэгсэн чин нөгөө Сорн ороод ирлээ. Роторн. За би Роторныг телевизээр харсан. Ягд бол яг манай хүн тэр үед NBA-гийн нөгөө нэг яг гол хүн байсан хгүй. Тэгэл манай Nix-ийн чинь Нью-Йорктай юм уу Detroit-тай зодтолтхлаар нэг 100,000 доллар, 150,000 доллар гээд торгодог гэсэн үг байхгүй. Сахилгын хөрөнгөний дарга нь. За тийм ээ. Одоо executive л биш. За. Одоо гоогүй тантай Сорн уулзна гэдэг. Аа жоохон сэтгэл гонсгор. Тэгэл ойжсэн чинь Сорн ороод ирлээ. Оо амар өндөр хүн болж. Би ч нөгөө телевизээр харахад өндөр нь харагддаг хүн.
айгүй өндөр хүн байгаа юм чи. Бас бүр ийм том амар том булиа тэгэл гар марн гэсэн чи барах бодлоч юм ширээ шиг том гар баг. Тэгэл хоёлаа танилцаад гэсэн чи Монголыг судалчих जैन өгдөл чи. Тэгэл юм хүм яриад манах тэр үчин 2.2 сая мөнтэй ч байлгүй тийм л байсан. Тэгэл Монгол чиг жижиг гоор юм байна. Оо тийм жижиг юм жижиг. Яг organized basketball одоо зохион байгуулалттай basketball хэдэн хүн тоглодог байл гэж. А баг 2 сая хуулаа тоглоно. Амж амж. Оо тийм үү. Бүгдээрээ юу гэж гэсэн. Нөгөө organized basketball гэдэг нь одоо клуб клуб биш юм биш үү те. Одоо NCAA-ийн хэл зохион байгуулалттай basketball манай тэр үчин нөгөө дүнгийн жил лиг байгуулдаг гэж байна. Гэсэн чинь сайхан бурж ийнэ л гэж бодож байгаа бол. За одоо тэгээ танд юу хэрэгтэй байна гэдэг. А манай саксон бүгэ албаа нөгөө төлөөлөгчөөр тамлаад тэгээд одоо дасгалжуулагч олж явуулаа л гэсэн гэхгүй. Оо за за за. Хин хэрэгтэй байна гэсэн. Мэддэг нь Патрай тий. Манай Нью-Йорк нэгсэн босс. Аа Патрайдыг амнаа л гэсэн чинь. Аа тийм үү за гэсэн. Тэгсэн чил ороод саарн нөгөө хэр хэцүү байхаа л гэсэн. Нөгөө хоёр хүүхэн үгүй хаа бид нар яриад үзье гэл. Тэгэл Патрайдыг нэгчлээ. Тэгснээр л өөрөө амар жижиг юм нэгчлж байгаа шүү дээ. Аа нэгэн бөмбөг. Тэгээ. NBA-ийн дөрөн мөрөв гэл нэхгүй юу? За за тэр бол болноо л гэдэг чинь. Тэгэл баах юм ярьчаад нөгөөдөө чи өөрхийн ингээл нэг цүнк мүнк өгөөл чинь нэг баахан танилцуулга мэлцээ. Тэгээ тантай эргөө холбогдно аа. Тэгэл хэд хоногийн дараа ахиад залгаж гинэ гэж. Оо одоо их таах азтай байна. Манай Патрайд энэ зам бол яг нэг 2-7 хоногийн window wenshul гэл. За. Оо за за гэл. Тэгээ та нөгөө нөхслүүдийн мэдхүү л гэдэг чинь. Оо мэдхгүй штэ л гэдэг. А 2-7 хоногийн 250 сая доллар штэ л гэсэн. Ухаатай л болж. Тэр үе 250 гэдэг чи өнөөдөр 750 авчих юм уу те. Замбраа гүн юм уу? 250 сая доллар клиник багхгүй. 2-7 хоногийн клиник. Тэ 94 онд штэ. Тэр амар мөс. Тэр яг 250 за тэр үе их мөнгө яг. Чи отоогоор бол ингэ гэхэд штэ. Гэд мэдхгүй нэг улсын нөхөр орж ирсэн ээ. За одоо би Стив Керриг авч явна. Энэ үнийг л авч явна гэдэг юм байна. Тэгс нөгөөдөө хайсараагаа долоод ирж байгаа штэ. 2-7 хоногийн хугацаа дав ёо. Одоо сая доллар гоё. Тэгээ яах вэ гэсэн чинь оо 15 6 хүнтэй хамт явна. Тэгээд өөрөө бизнес класс, тэгээд өөрөө first class, бусдын бизнес класс очоод 5 оттой буудал. Тэгээд хоол унд бүх юм дагаад яг зөвхөн цэвэр хийн 250. Ирэхгүй ш тэр үчин энэ манай Улаанбаатар Баянгуудад чинь 5 оттойгоор л гэдэг үү? Ой тэгээд яаж ажиллав шүү дээ. Тэгэл одоо ганц Шангрилатагаар 5 од гэж сууж ш. Тэр үйл бол тэгэл тэр худлаа болсон. За би эргээд холбогдсон молбогдээ гэл. Тэгэл хэд хоногийн дараа байж ирсэн чинь аа бид нар таны хүснээр жоохон материал явуулдаа шүү гэл. Тэр хэд хоногийн дараа хурлт авчаад ороод ирсэн чинь нөгөө 3 4 том хайрцаг. Юу юм бэ л гэсэн чинь гадналтай нимбэ л гэсэн. Аа бомба яваад амгалт авсан чинь нэг нэлээд хэд бөмбөг. Аа спортингийн бөмбөг бөмбөг. Тэгээд нэг спортингийн нөгөө бөмбөгний ширээр хийдсэн нэг хавцнууд байдаг шүү. Аа нэ. Ингээд дэлгэв байсан. Тэр гоё шүү. Тэр гоё тий. Яг сахны тэр надад үгүй шир. Тэгээс болдон гэж яатсан. Тэгээ ингээ амгалахтай нэг дептер мэвтэртэй сүртэй. Тэгээ нваахан дүрм мөрм тэгээл нөгөө сахилгын дүрм, МБ-ийн дүрм мөрм гэдээ боон дүрмүүцтэй. Баахан футбол, малгай залгаа. Оо би тэр дептрийг авсан тэгвэл Монголын баг анхтай хүн гэж өөрийгөө бодоодсон ч үгүй юм байна. Чи бол чи бол өргөж хоёр сүлд нь гэж чи болгоны хүн шимч чи ойлгож байна. Чи бол ахарын болгоны биш үстэй. Сүлд нөгөө. Сүлд нь эдэнчлэлийн дараа жилийн дараа ч үлээрээ тавлт үзэн явж байсан чинь тэр чинь мага авахш байсан явж байсан хин юм чөл уртаа муртаа тэр тэрийг нэг юм тасгалж болгоч тэр бүгдээр нэг нэг юу одноо тэр бүгдээрээ барьсан биш та гэхдээ Нью-Йоркийн хүнстэй тий яаж юм чигэд очиж очиж Лексийн чий Патрали чи тэр үе чинь Нью-Йорк Нексийн тасгалж болгоч байсан аахгүй манай хүн чинь бол Лексд байж хагаад тий шүү 2 жил завсарлаад тэг манай хүн нэг авчихсан таны байсан яг гарсан яг угшилч юм уу Нью-Йорк юм шүү би чи угаасаа л ерөөсөө 97 онд дадлагаа өртнөр очиод тэгэл өөр зүтгэх юм багчаа. Тэгээ яаж зүүн үргээс баруун өргөөд олчих вэ? Яагаад сүулдэ нэгс дампуурчихгүй юу? Энд чам шиг багаас өлтөг дампуур гарсан солихгүй юу? Нэгс дампуурал тэгэл лекс зур багчаа. Та хоёр чинь нэг. Тэгээ таны яг лекс уснаас хойш лекс 7 жил дампуурсан шүү дээ. Бача та хоёр чинь нэг жанрын л хүмүүс байдаа. Би тэрөө Glory Hunter. Манай энэ үүдгчд ингээ асуугаадсан байхгүй баажигийн зөвчин уруу яатсан юм бэ гэдэг. Тэгээ би яг энэ өнөөдөр энэ завшрыг байж ингэсэн. Ахта би энэ олон жилээр энэ мөчийг өстой ёстой хүлээсэн дээ. Энэ яг тантай тоглож ирсэн байхгүй би. Тэгээд ерөнхийдөө нэг хагас юм дахир дутуу байсан одоо. Тэгээ яг энэ тантай цаг тоглож ирсэн танаа нэг найз аваад намайг яг сагсан юм адилхан хорго үзэл. Тэгээ яг хамт ингээ сагс тоглож ирсэн чинь ийшээгээд цохоод айгүй муха бохирд огож байхгүй хаа. Тэгээ энэнийх нөхөд төлбөрийг одоо танаас авчт юм уу гэж.
Чөө нэг манусаар ялгасан. Би ч бас арай том сагч нар гараа хулуулсан. Нэг том нэгэн том олон хэмжээний мастер гараа хураа. Энэ юус ингээд дээш ингээд бүмг гинхүүд юус ингээд гартаа хамтаа гол өвчтэй. Тэгэхээр яг ийм болсах. Тэгээд энийг одоо яах ч вэ? Энэ бол яг хүний хамгийн гол хуруу юм, чигчийн хуруу байт юм гэх юм байна. Тэр дор нь ойлгохгүй байсан байна. Ойлсон гэсэн. Аа? Ойлсон. Гэвтэр очиод ойлсон чинь 100 сая төгрөгийн хагалгаа хийгээд гэдэг юм бол байц. Одоо чи нэг 4 5 500 анцаалх тэр аа. Бид нар нэгдүгээр сургуульд дөрөвдүгээр сургуульд очсон тий. Яг тэр үс. Тэр юм болчих. Тэгээ одоо энэ одоо төлбөрийг одоо хинээс нэг хэсэг байхаа л байгаа байхгүй. Би бас муухан мэдхгүй тоглож ирсэн чи манай май биш тэ. Май. Май чи ид байсан. Тэгээд жоохон сулрцсан байсан. Бид нар бас так дагаж гүнжээд мундаг хүн болоод майгийн өдөөс өсрөөд гисэн чи муухан дэр зүгүр л ах шиг байсан. Дараа нь хөө чи хуруугаа хараа гэсэн чи юм болчих. Энэ нэг хашаа сууц. Жийн шүрмсний ячглалэр ихтэй юм биш. Харин тийм нэр. Тэр дор нь очиод гимтэлтэр олзуу амчир аюулаа нарай гайг болчихдог. Маах ч хатуул та. Дүг гэл яц. Тэгэл өөрөө анзаарахч. Би бол ядаж маах ч аамир. Би бол том хүнээр ялгсан. Чи бол мань мэтэр ялгсан. Таатай. Тэгээ таа их өдр чи бидний үед чи нөгөө бидээс аяггүй нили ах хүмүүсүүд тэгэл яг муухай юм болчихлоо. За үнц гойго асуултууд асуултаа тийм ээ. Би бол тэгж бодож байна ах одоо нөгөө ах нэг гоё гоё анхны хайрын тухай ахас гоё асуу гэж бодоод тэгээ нөгөө ах нэг ингэдэх байхгүй хүмүүс аа танай үеийнхэн за нарцист явахгүй асуу гоё танай үеийнхэн биш танай үеийнхэн аа хөдөлчихгүй ер нь ихэнх нь юу гэж яддаг вөхөр би юу гэж анхныхаа хайр таа уулцсан учраас тэр тэгээ суулцсан гэж аюух яд ер нь нэг 90 хүн тэгэж хутлаа байхгүй хаа филип баг гэсэн үг ихэнх тийм адгүй юм гэж тийм тийм ч ах урлаад тэгээ ер нь танай үеийнхэн аа хөдөлчихээ бүгдээ тэгж хэлдэг. Тэг би болохоор нэг өөрийнхөө тим байд юм болов уу гэж бодсож үгүй юм байл л дээ. Тим болохоор бол худлаа болохоор нэг бүтлгүй байр гэдэг дуу гэж бид нар тэг яг анхны авч дандаа бүтлгүй байр. Тэг мэд төрсэн хайр гэж байгаа шиг. Тэгээд тэгэхээр таны хувьд тим байхгүй шүү дээ яхаа. Ой яа. Бид тоот байгаад. Баа. Тэгээд дурдамтгай тэгсэн мөртлөө анхны хайр байваа. Тэг шиг худлаа юм баа. Тэгвэл ёстой баг яач нэ зүгээр нилийн юу тэр бол бурд нөөс тэр нэ тэ. Судлаа яриад яхаа. За энэ ах чуудыг уусан хамгийн гол юм нэх. Юу ч худлаа авчлахгүй шүү дээ. Харин худлаа авчлахгүй. Тэгээ сайн нэг Петерны 2 дугаар юм нь улаан балын лодо дамбуу, лодо самбуу, самбуу л гэдэг. Дамбуу, самбуу шүү дээ. Дамб, лодо дамбуу л. Лодо самбуу, самбуу, лодо самбуу гэдэг бол. Тий. Лодо самбуу гэж ярилцахгүй юу? Гэсэн лодо гэж чинь лодо ер нь нэвтрүүлэгдэв чи гэдэг юм бэлээ. Ус төвчдэг. Гэр нь бол хүүхэн харна гэж хэлдэг юм бэлээ. Тэгээ нөгөөдөл нь мэдээж олон юм гарч байгаа юм чи хэлж чадахгүй. Сардаг шүү дээ. Үнэнээ хэлж хэлгээдэх юм бэлээ. Үнэн л гээд. Тэг бүх хүмүүс үнэн хэлсэн мэт тийм. Үнэнээс. Хүүхэн үү? Хараа шүү. Хүүхэн хараа ирсэн шүүгээ дараа нь тийм. Тэг. За Нью-Йорк нэг за Нью-Йоркийн гудамжинд бас нэг хөглцсэн юм байна тийм. Нью-Йоркийн гудамж нөө пикап гэм зүгээр одоо гудамжны сахс чинь бүр алтартай байна тийм. Нью-Йоркийн гангстеруудын сахс чинь бүр алтартай байна тийм. Тэ? Та бол тэрийг яг нэг биер мэдэрчээд нэг хөглчээд бас чи яг яг уу? Залуухан ч байсан юм чинь нэг хүүхч байсан. Тэгэл хагас цусаа дээр хаяа гардаг байхгүй юу? Нью-Йоркийн Central Park чинь ингээд тэр үед 5 сахны талбай ингээд игнэттэй байсан. Сүүлдэн гэсэн чинь 2-ыг хасаад бейсболын талбайг нэмээд ингээд 3 болгоцсон. Тэнд хагас цусаа дээр өглөө бид нар тоглохоос юм очиж сахс үздэг байхгүй юу? Ундаа мундаа хоол мол авч чад. Өдөржингөө сахс үздэг. Тэнд яд бүхлээр өглөө ингээд бараг 7-8 хүртэл нөгөө харуул чинь том том дугуйтайгаа моциклтайгаа ингээд нэрэл лавга хүүхд мөхд тэгэл нөгөө мах цахаа ингээд шараал. Тэгэд орондоо тоглодог байхгүй. Тэнгүүт одоо юу гэдэг Бруклины полис департаментийн баг. Квинзийн нөгөө файр департамент галынхантай. Аа за за за. Тоглоно. Амар амар өндөр өндөр томтом харуул. Тэгэл мэдхгүй юм чинь ихэнхийн танихгүй. Тэгэл хамт суугаал хүмүүсээр ярилддаг байхгүй. Тэгэл тэг чинь тэд нар тэгэж уян цэнцэнэт тоглож ирсэн. Би нэ хаяа тоглож ирсэн. Дандаа NCAA-ийн дивизионийнх нь бүр дандаа тоглож ирсэн хөөхт. Тэгэд энэ харт амхын дорцсон, энэ бэлтцсэн, энэ бэлтгэл байгаагүй ч гэдэг юм уу. Амар тоглоно. Тэгэ тэрийг үзэж амар кайф авдаг. Аа ажлын өдрүүдээр болохоор хаяа нэг орой очихтай тийм олон баг байхгүй учраас манай бүтэн шанс гарна. Тэгэ нөгөө Америкийн пикап гейм чинь амар жинхэнэ арчилтай байхгүй. Чи ирлээ. Тэгэл яг дараалдараа тоглоно. Ирээл одоо юу гэдэг би баажаг авах гэдэг юм уу те ялтыг авахгүй махгүй тийм байна. Ирлээ. Зин, угсаа намайг авч авах. Ирлээ. Тэгээ дараалдараа ордог байхгүй. Тэгээ л өөрөхийн зарим харуул чинь
мань мэддэг ч юм уу эсвэл нэг цагаан магаа нэг аваад хамжигдсан шүү дээ. Тэгэл хоорондоо хараал хэлээ. Азг өдөр өдөр гэ. Тэр ч яах вэ? Тэгэл томлоод өнгөрчихгүй. Тэгсэн чи миний хамгийн нэттэй яасан гэсэн чи би боостонд харуудад сурчихгүй. Тэгээ орой ингээд ядраад цонхоор харсан чинь одоо сахны талбайд бид нөхдө бөмбөг шидэж байна. Тэгэхээр чүччг гэл гэсэн хופцаа юмсаа жоохон толгоо гамраа гэл бөмбөг гараад бис харсан чинь тэд нэг хоёр өндөөр хар. Нэг эвгүй шидэж тахгүй. Эвсэл муутай. Энэ хоёр чар гайгүй байна гэсэн чинь тэд нэг мантай адилхан нэг намхан дууд гэдэг нь лээ бүдүүн байгаа. Шар нөхөр явж нөгөө шарыг дууд наашар гэлсэн. Хөрөг хойло тоглоноо гэж. Хинтэй гэж энэ хоёртой гэж хойлоо юу гэж тоглоноо гэж. Чи тэрээр л дуудаад дэр гэсэн чинь нөгөөд чинь нөгөө хоёроо дуудлаа. Гэсэн чинь нөгөө хоёр нэг гадарч шаарсан гайхаад яваад яасан гэл. Битээр тоёртой тоглоё гэхгүй. Гэсэн нөгөө хоёр гар чи ингээл хоёр гар ингээл гайхаж авч яасан. Битээр тоё юу гэл тий. За тэгээ тэгээ гэл. Хоёр уул гэл. Тэгээ тоглоноо гэл. За зэрэг нөгөө харуулчих бөмбөг өвчих. Маа гар гар гэл. Тэгэл би нөгөө шартаа пас гарах гэл ингээл гарах гэл шидэхгүй юу. Нөх урт гарц сунж ирээд хөг гэж бүгд тасж яваад араараа хайс чи нөгөөх нь авангуутаа нэг тохол нэг тоншол хоёр гараараа өрөөс данк хийдэг шээ. Шот тайм аут чи тооч чи сая ингээд амар эвгүй шидэд байсан шээ. Үгүй ахаа өдрийн хажуудлын сургуулийн хай скулийнхан багхгүй хай скулийн шигшээх ха. Энэ солгоо тэгээ баруунаараа шидэв. Би баруун солгоогоор шидэв. Өтөр матарч байсан. Тэр баг тасны хийсэн зүгээр. Амар үү? Тэр үе тэтээ 10 жилийн хугацаанд бич амар гараад байгаа юм шиг. Мангар өндөр байх байхгүй. Бомглох та бол юм та гоо бачитай бол сагс тоож ирсэн шүү дээ. Хамгаалт өгнө мэдэн шүү дээ. Би жаваад хэрэггүй шүү дээ. Хамгаалт өгнө хэрэгтэй. Маш ихтэй. Би ганц юм бол би энэ амлч чадна. Одоо ахвал чамаас бол нэг ямарч нэг 10 гарнаар ахвах. Яг та хоёр нэг нэг үсэх юм бол чи би юу шууд ахтай бодчих юм аруулна шүү. 50 50 бооц. Гүгүг. Чи тийм сейф бет бол чамд олдохгүй шүү. Гүгүг. За яг би за би хүлээж за би хүлээж өрөө хажилт. Чи ч амжихгүй. Чи ч амжихгүй. Би амжинаа сарайчтай бас. Ах чи одоо мутсан шүү. Гүгүг. Би сайнч байгаад. Гүгүг. Нэг гүгүг. Гэтэ ахтай бол энэ ах ин гүгүг. Одоо нөгөө би нөгөө тэр уд нөгөө гар мар нугалдаг үед бид нэ тоглоод тад хожигдчихсэн байхгүй. Санди нэргээ бид нэр. Одоо жоохон юу вэ нөө? Дагаад их юм байна уу? Дагаад их шүү дээ. Танаа багд байна уу? Танаа баг баг байгаа юу? Бага. Би хүн шүү дээ. Бага шүү дээ. Манай багт манай баг бол өцгөл бэлэн бага шүү дээ. Танаа багын багийн дундаж нас хэдвэ? Манай багийн хамгийн залуу тамирчин сая 50 хүрээд. Хамгийн залуу 50 хүрээд. Бом. Дараа тэгээд хөксчүүдийг хоччлоо гэдэг чинь боо юм болох үү? Наача манай багийн хамгийн ахмад хамгийн хөксөн биш шүү дээ. 40 хүрж байгаа. 40 хүрэн дээ. Тэгээд 40 хүрэн гэсээс ах нэг юм асуух гэсэн. Нөгөө 40 хүрэхээр нөгөө дөрөв яасан атгаа нэг үг үйдэх юм гэдэг. Нэг Монгол үг үйдэх. Чи дөрөв дарсан ат. Дөрөв дарсаад яг би дөрөв дард юм аха. 50 хүрэл юм байл. 40 хүрж байхдаа тэгж л боддог юм. Тэгээд яг 50 хүрэнгүү за ер нь 50 хүрж ээж 50 юм байна. За маа мөхөрлөгч юм. Улсын хурлын гишүүн гэдэг нь бол одоо аль бизнесд ажилланаа. Хажуугаараа бол сакстай юу нэг холбоотой. Сакс мөнгөний холбооны ерөнхийлөгч байсан. Тэгээс сүүлийн жоохон гольф ороод байгаа сургалтаа байсан тийм. Тэгээс сакстай тоглож байгаа тест. Өдөр бол өдөрлөгөн цаашаа 7 нот 2-3 удаа улсын одоо л тоглож байгаа тийм. Бажил бид түрүү яриа сурчсан юм. Пак Сунгийн гэдэг хүн Монгол төрөөд Монголын сакс насны гэсэн до 30-аас дээш насны хүмүүсийг шууд хөөгөө гаргацсан. Тэрний юу вэ гэхээр пит пат гэж удаачруулж өөртөөхөө ингээ те хинэ наана байж гэж тоглодог байсан сагсыг авчаад ингээ хурдаар хүлэгдэх болсон. Паксон гэж хүнийг таа авчсан баха уу? Яасан гэхээр 2004 онд хөдлөнг гүшүүн болоо гадаад төрөөсөө олцсон байсан. Одоо манай энэ Дашаа хин Шарва бүндэр ирээд тэгээд холбоо удирдлагагүй болчлоо гэдэг. Холбооны ерөнхийлөгч нь тэр бас уулын 2 жил хийж байгаа алга болоо. Тэрний өмнө баяр цогт үзэж байгаа алга болчихгүй. Тэгээд нөгөө 7 олон жил өдрөө явагдсан. Тэгээд өдөрлөггүй 4 жил орчлоо танаг аваач гэдэг. Тэгээд 4 оны 8-9 сард болдог. 10 сард болдог байхгүй. Тэгээд зохион байгуулаад лиг мэгэ зохион байгуулах гэж байж ирсэн чинь л. 15 оны 3 сард солонгос ажиллахгүй. Гадаад төргийн сайдтай ажил. Тэгээд ажил хийгээл солонгос цэргийн гадаад солонгосын гадаад төргийн сайд нь одоо энэ Бангимун гэдэг зүйл нүг ерөнхийдөө хэвчэн дээр болсон шүү дээ. А тэр юм уу? Тий. Тэр байсан байхгүй. Тэгээд Бангимун хоол өгөөл бид нар юм хүм яриад бачсан чинь нөгөө ягач үлээ. Бангимун өөрөө бас жоохон спортлог юм хүм яриад тэгээ байжсэн чи хүү миний найз одоо солонгосын сагсан бүгэ албаны ерөнхийлөгч шүү дээ. Уу та уулзуул атгаач гэдэг.
Тэгсэн чинь маргааш өдөр нэг гой залуу хүрээд ирлээ. Өндөр сүртэй залуу. Тэгсэн чинь бас Солонгосын парламентын гишүүн. Залуудаа тоглож байсан. Тэгээс Сахсунгийн албаны ерөнхийлөгч нь болсон. Яагаад юм ярьж байгаа би гоохгүй. Таныг багш өгчхөө. Тэгэд бид нар цалин мөнгөнд хэлэхгүй. Тэнд яг нэмэлт цалин гэнэ үү? Дараа нь гаргын нэмэлт цалин гэнэ үү? Та нар ингээд яг үндсэн цалин гэнэ үү? Тэгээд нэг багш өгчих гэдэг. Тэгээд пак багш ирсэн баггүй. Тэгээ пак багши чинь нөгөө шигшээгэн басгалжуулагч гэж тавиад тэгээ сүлдө өөрөө нөгөөтгч ингэж ясна би нэг баг авъя гэд. Тэгээ нэг баг гаргаад тэгэд хүүхдүүд л сүлд нь ярдг юм пак багш айгүй хурдан болгосон гэдэг. Пак сунгийн гэдэг хүн бол Монголын сагсан мөнгөийг шууд нэг биш 2-3 төвшин явуулчихсан надад чи сонсож ирсэн. Нөгөө яг бэлдээд хийчихсэн хүмүүс сонсож ирсэн. Яс гэхээр талбай хоёлаас хоёул гэр гүйлгэж гэсэн ингэ гүйлгээд. Тэгээд энэ энийг гүйцэх юм бол нөгөөх нь цотуулна. Энэ гүйцэтгэх юм бол энэнтэй цотуулна гэх. Яас хойлоо цотуулна. Тийм шүү дээ. Тэгээд за ингээд шүл дохромгүй гэдэг. Ээ гүйцэтгэх. Тэгээд гүйцэтгэх юм бол цотуулна. Гүйцэн цотуулна болчиход байхгүй. Ер нь энэ энийг гүйцэж цотуулна айгүй хэцүү. Тэгэхээр ер нь тэр зүгээр нэг хэлбэр гэж байна. Тэг удаан гүйж болохгүй. Тэг удаан хийж гүйж болохгүй. Тэгээд бас цотуулна. Итгэлээ хит. Бэлтгэл дээр л нэг ершин байна. Шишээгийн бэлтгэл гэдэг. Тэгээд тэр яваад атсан чинь одоо манай энэ гавья төвшөө мөвшөө байна. Олон улсынхан бүгд бэлтгэлээ лөөж байгаа байхгүй. Гэсэн чинь одоо санд чинь амар орилдог шаралдаг штэ. Манай энэ гал орилоо тэгхүцээр лиг дээр хамгийн их орилдог. Нөгөө морчлогч нь төрхөө юу гэсэн гинэ багшаал гэдэг нь нөгөө төрөд тайлбарлал. Гэсэн чинь нэрэгэн сонссон чинь пасс удаан байна л гэдэг байгаа болтой. Пасс удаан байна гал. Хашгаж хашгаж яснаа өөрөө бөмбөг аваад ингээд хаяачаал гэж солонгосоор ашиглаж байгаа юм байна. Ингээд пасс л таа гал. Цүг гэсэн чинь нүдэн дээр ингээд бөмбөг нь ингэж явж байгаа штэ. Ингэж яваад. Нөгөө манахных бол нөгөө жоох ингэж явж байгаа. Хүүхдүүд нөгөө ингэж яваад. Нөгөө линк дээр загнадсан шүү дээ. Орчуулчихсан дээ яг загнасныг орчуулж хийх хэрэгтэй байдаг шүү дээ. Хорлоо. Канада уулах чүмүүд угаах шүү дээ. Чүмүүд угаах шүү дээ. Нөгөө орчуулчихсан орчууд юм дээ. Яг тэгэж хийдгийг үү тэгэж орчуулдаг хөхгүй. Та нартаа яг гадаад үү чүмүүд шүү дээ. Таалагч дүр тэгээд тий чи ер нь бол инээд юм ашиг байдаг байхгүй юу нэрийн пак акшн төр лиг дээр бол ерөөсө тэгээд үс хидэгээ те аа шидаа гэж хамгийн гоё дэр шүгэлт дуурал нөгөө баг ингээл яг талба дээр гахад пак акшг ингээд дуудгаар хад зогсчихсэн яг шүгэлт дуурал ярьж эхэлдэг те оо тий те яг тий те тоглолт завсдаа дахин баг гарч ирэнгүүт мань хөө ярьж эхэлдэг Бид нэг нь шүрэн чүгтэй гэж хэлж байгаа юм. За ингээд баг нь бөмбөг мөг тасдуулаад явчихвал тайм авчихна. Тайм авчиад нөгөө тийм нэрэл ингээд доош хараа суучих штеп тий. Би хараад байна. Хараад. Тэгээд баг удаа тусчаад. Баг нь юм аяраа. Юу байна? Шүтээ гараг ярьж эхэлдэг хөө. Бүгдээ юм уу? Хой хой. Гэхдээ яаж ч юм болгосон. Үнээр юм болсон. Болсон болсон. Тэр одоо тэгээд өнгийн холн төр манг хурдтай болгож байгаа хөө. Би бол яг тийм бэлгэд явсан бол яг гэсэн өдөржингөө цодох байсан багс. Би гэлтгүй чи дээр бол зөксөө зэрэг цодох зүгээр. Би ч очихгүй л дээ ер нь. Чи бол очихгүй. Чи ихтэй харин нэг юм байгаа 130 хилтлээс багш учраа гэж. Чек 80 хил байв чи шүү харин зүгээр. 50 хилчээс 5 оногт за бодлоо нэг 50 оногт явчихна. Хойл яг одоо яг турыг бол ер нь пак хийж явчих. Багш гүн баг ирж байгаа баг энэ саксны биш үү нэг хүнгээ ахиад хийх нэг тийм фитнесийн багш болсон бол та барах юм шүү. Пак бол шаяд жилдээ нэг ирчээл яваад байгаа шүү дээ. Ирдэг шүү дээ. Монголоо юу таа, тий? Холбоотой. Жилдээ нэг ирчээл хаяа нэг хүүхдүүд үзээл, энэ хүүхд төрхөн байна, тэр хүүхд төрхөн байна. Сайн манай нэг найзын хүүхдийг Солонгос их сургуульд авна гэж хэлсэн. Өндөр хүүхд. Одоо нэг тийм хүүхд төрөл айгүй бахас тоглох гэж шүү дээ. Бид нар чинь 10 жилээр төгссөөд баг зарим нь тоглож эхлээд. Зарим нь 10 жилийнхаа нэг 8 9 10 дугаар ингээс сагсан дөнгө сонирхож эхлээл. Үгүй ээ манай тэр найзын хүүхд аванч бас бөмбөг тоглоно л доо. Одоо энэ жил 10 төгсөж байгаа байхгүй юу? Метр 93. Тэгээд одоо би өсмөргүй байна гэдэг юм. Өссөн шүү дээ. Гүн шиа дахиад жоох өсөлтөө гой сарчин болдог гэхдээ. Үгүй яах юм бэ? Солонгосын лиг тэгэл метр 93-т тоглож байгаа. Сургуулаа дуусгачих юм. Оюутны лиг тоглоод сургууль боловсруулаа хийж гэдэг байхгүй юу? Өчигд бол өсөх юм бол дахиад өссөн шүү дээ. Аюул өснө. Түүс сургууль тоглоно. Гойлонсод гой хий. Энэ нь манай энэ хингээд манай одгэрл гээд мэдхүүгүй юу? Шар одгэрл гээд мэдэн шүү дээ. Тэрний Аадрилх нь тий. Гэрлийн байл баггүй. Тий. Зүгээр Солонгост чинь сайн хөлт бас бэлтгэж байгаа юм. Тэр Солонгостойгоо Батбаарч юм бол шгшээдээ саяны тоглоод Индонези тус Азийн наадамд явцсан бас л мундад тоглосон шүү дээ. Нэг тоглолт яг Солонгосынхаа эсрэг 10 сар авсан баг. Тийм үү? Би тэр тоглолтыг тайлбарлаж суудсан. Одоо манай энэ бэлгүүн биш үү? Том тий. Бэлгүүний чинь пак багш нь хинтэй байлаа хамт. Гөрнөө авч авсан.
өрнөөтэй хамт солонгос авч яваад тэнд сургууль мургууль байгаад сагч болсон шүү дээ. Тийм. Өөрөө хайшгаад энэ хоёр хүртэг аваад байв гэх. Хамт ч гэсэн 14 тавтай байсан уу хэнтэй байсан. Шад өөр болчиход ирсэн шүү. Амар болж шүү. Сагч болчиход байж байна. Гэхдээ тэр нэг задуур модуур нэхлээ том ч нэг жоохон ингээд дуу юу гэвлээ. Хулгар болсон аим хол. Тийм ер нь ингэж бодох юм. Ер нь спортод ер нь хагас тийм сэргжүүлэлтийн нэг тийм бас юм байж ижил тэгжээ л байж ижил юм хүн л юм уу шүү. Тэрээс зүгээр одоо тэр Джордны нэвтрүүлэг киног л хараад байна амар юм яа. Джордн өөрөө тэр нөгөө дэглэх юм бичиж хийж байгаа шүү. Джордн бол өөрөө бол ерөөсөө пак өгч байл шүү. Филчекс гэдэг пактэ тэр патра гэдэг пактэ. Юу нэг биш хой пактэ нөгөө нь ч зовхгүй шүү. Гэж үзсэн байхгүй. Джордн энэ Чикаго Буллс тоглоно гэдэг үндэл ял байж. Ял байж зэр. Яс ингэ Цэлгэн те филжэгсэн чинь ингээл амар штэ шууд хүнийг ингээд загинчдаг те гарч ирэл жоорт тэгээ бэлтгэл дээр нэг амт өдөө өдөө гэсэн те зод за ингээд зодтолж болохгүй зодтолчих юм бол ягаад багаас хасчих чинь ажилгүй бол чинь тэгээд үд жоорт тоглоод тож ихэр хийчих баг тэгээд болохгүй тэгээд нөгөөс гүүхээс болсон тэгээд нөгөөс жоорт зүгээр байхгүй тэгээд гүүгээд болоод ахтан цагнам баггүй байсан цагнам нөгөө яасан зодвол гэдэг юм сандаа либрон зодтоо хийж авах те те үргэлж либрон жоорт нь юу жоорт би чи мач чи гол өөр юм би чамаас юу ч юу ч асуу Нэг юм энэс хойш нэг юм ойлгомжтой шүү дээ. Энэ идрээд хэлий. Идрэн чинь сүүлд үед ганцаараа Либрон уу гэдэг шүү дээ. Хэлэхэд идрээ. Джордан чинь God, Либрон чинь зүгээр тоглогч юм биш шүү. За тоглогч шүү. Бүх цаг үеийн Джордан чинь бурхан юм биш. Мөнхрөлхөө нөгөө манай нэгтүүлийн гол үндсэн зорилго гэж байна. Үндсэн зорилго юм бол манай яг Джордан нэг номер гэдэг юм биш. Зорилготой хүрэхэд бол бид ганц юм их юм. Идрэн гол нэгтүүлэлд орчлол бид тэрийн зорилго. Тэрний дараа ингээд зөвхөн өрөөл. Тэрний дараа ер нь энэ нэгтүүлэлгээ бараг болцсон ч юм. Тэр нэгтүүлэлд идрээ ороход бид нар ерөөс яг ингээд өдрөө орчиход яагаад гэдэг. Ороход цааш бууд болгосон ч орохгүй гэсэн тийм л байгаа. Тэр идээг оруулчих юм бол манай нэгтүүлэлд шууд ерөөс автоматар ингээд хамчиж байгаа. Ерөөс тийм. За та лондон шиг тийм муха буул ээж болохгүй шүү дээ. Гүүгүүд чинь бүүлий гэдэг чинь тийм жоохон одоо бидний 30 наснаар бүүлийг бол тоохчихгүй юм билээ. Чи 20-д тэ залуучууд биш юм тий. Тобиныхаа цаашлууж байгааг ойлгоно. Би санаад авахгүй Lumnog бол та ер нь эртнээс мэднэч бүлэг байх юм. Эртнээс сонсч ирсэн биз. Би яасан гэдэгсэн 2017 он хорин болд шүү. Миний хорин болд шүү. Тэгээ битэр яг нэг Lumnog гараад ирсэн чи уучгүй битэр яг нэг дээлтэй байж таараа. Тэгээ анхаа яасан манай хоёр бүжгэлж болохгүй байна уу те гэдэг дээлтэй ч одоо ямар гэдэг сум юм бүжгэж юм. Тэгсэн чи л хажигвар нэг гоорж ирэх зүгээр иргээл гарсан байхгүй. Тас дүнхээр гэдэг. Үу Lumnog доод орж иргээл гараадсэн. Нөгөө мөнхрөл ахын битрийн нөгөө зур байл шүү те. Хэд он зургийг би 4 оноо. А 4 оноо зур. Тэг 4 оноо. Цэлхийн өмд авах болсон. Тэ. Тэг тэр үед чи бид нар ч жоохон ахч жоохон байж бид нар бүрч жоохон байж а чи бол бүр чи бол дөрөв байсан чи бол усан буу байлаа гэдэг жоохон дээр юм би усан буу багт чи бол бүр таглаа байгаа шүү дээ усан таглаа байгаа шүү дээ нөгөө нэг амарч нь нустай холбоотой бага үг хүчтэй байсан буун би таглаа чи болчихж байгаа шүү дээ юм ямар маргана угаас ерөөс энэ ахцсан би өнөөдөр энэ нэвтрүүлэг тарай өмнө нь нэвтрүүлэгт намайг нөгөө Энэ баач чи бүхний ах юм уу гэсэн чи өнөөдөр л тест яг ч дээр нэг ахтай болчихлоо. Тэ ахыг болохоор бас тэгэл бас нөгөө миний төө гэдэг ингээд тэгж чадхаа болчиход байгаа байхгүй би. Юу нь бол ихтэй ах ойр тэгэд яг юу гэдэг нь юу? Ус төрөл. Өгтэй ус төрөл яг хэрэгтэй. Гэтэ тэгвэл яг хаа үндсэн ажил тайван одоо нэмт одоо сонгодод ингэсэн бол хүн. Ойр дөө. Ойр нэг юм ажил хийх. Өөр сонирхолтой ажил хийх. Бодлон Шинжлэр би энэ олон сарцсан дээр сургуулийн захирал батулга багштай таарлаа. Та хоёул нэг арга хэмжээнд таарлаа. Тэгээ хоёул ярьж хагаад би энэ төгсж байгаа оюутнуудад зориулна. Лекц уншихыг тохирохгүй юу? Та нэг оюутнуудад лекц уншаад тахаж. Тэгээ хоёул ярьж байгаа сэдвээ сонгоод Монгол улс тэгээд гол түншүүдийн геополитикийн бодлого модлог гэдэг. Тэгээ баахан лекц бэлтгэсэн байсан чинь корона болоод нөгөө лекц маань гараагүй. Тэгээ сая ярьж хагаад гамбайраас хуугаад игэл дээр 6 цуврал бүтээх хэлээ. Нэвтрүүлгүүд явуулсан тийм ээ. Тэрийг хэлээ. Уул нь бол би нэг 12 цуврал лекц бэлтгэсэн юм. Тэрийг 6-ыг нь юу болгоод телевизэн нэвтрүүлэг болгоод дуусгалаа. Тэр ихтэй гарахыг гарцсан юм уу? Гараагүй гарцсан. Гарцсан юм. Тэгээд сүүлийнх нь маргааш гарах юм. Та тэгээд одоо ингээд заа заа тэр бол одоо үнс ажил. Би бас бүр өөр юм яриадсан байхгүй юу? Хэр шоуд чинь нэг тиймхүү юм асуу. Үгүй ямар юм биш байна. Ярсаа юу? Баах. Та би их гэдэг байхгүй дараас байхгүй. Энэ нөгөө залуутайгаа шоуж ийсэн чигээгөө одоо ихтэй нууц ч байхгүй. Нууц шоуж байхгүй. Одоо юм нууц гэж байхгүй болсон шүү дээ.
Юуш юу барьдаг гэж та ямар азар бидний гид залуу бужигн жаахад шод шод жаахад фэйсбүүк дээр инстаграм дээр үзсэн дээр байсан бол таавал дуусаа юу бид нар бүгдээрээ хүнд байдалд орно шүү дуусан шүү дээ одоо бид нар чинь тэр үед одоо тэгэхэд ихнэр хөвчгөл байсан залуухан аахаа удаахгүй шүү яадаг хийх ажил хийдэг ажил тарлаа Хамбрууд хүүх эргүүллээ. Хамбрууд цуглаад. Хамбрууд шалт үт юм бацаарсан шүү дээ. Хамбрууд цуглардаг. Тэгэл пиво уудаг. Оройчон гоо. Гэтэ би ингэж боддог байхгүй юу? Тэр нэг хамбрууд чинээс коктейлийн цаом утдаг гэсэн. Хажуугаар нь өнгөрөх болгонда хизээ нэг өдөр ийш ордог хүн болно гэж бодсоор байгаа уудлагийн хүн болоод орсон гэсэн. Тэгээ тэгс яа тэгээ би ч хоштой дээ. А би их асуух гэдэг нь бүгдээрээ цуглаа. Тэгэл ийч сахан оройчон гоо яа нэг байж атал манай нөгөө юуныхан гарч ирнэ. Анда нөгөө бацуухын эднэр намын талсуудынхан руу тий. Намын талсуудынхан ч дөнгөж гарч ирж байсан. Тэгэл орой болгоно чинь дуулдаг та. Шаарыг бас дууланд идэж чинь. Оо манай ганхууч чинь зүгээр. Биш я бүгд хайх гэдэг юм аа. Жохон удаа явахгүй. Хойлоо хийх гэдэг байхгүй. Би нэг юм байна. Гэдэг нь амбараа цогёс үнэн үү? Би таныг юусоо. Яа амбараа цогоогүй гэж байна. Гэхдээ шоунд юм гэж хэлдэг чинь бол юусоо хин ч итгэхгүй. Ах энэ нэмтүүд чинь юусоо үнэн байх ёстой. Тэгээд ингэх гээд байхгүй би бол ингэж боддог байхгүй за би таныг зүү ордог гэж бодлаа гэхгүй юу гээд одоо баг өөрийнхөө хүүхдээсээ ч хүүхдүүдтэй хүүхдүүдтэй юм явж байгаа тий. Тэг энэ чинь насжилт ингэ нэг юм байгаад байгаа байх. Нэг 20 насныхын зүү ордог 25-аас 30 насныхын мид ордог гэд. Та одоо нөгөө юм дээр river sound дээр яваад байна уу эсвэл иргэн дурсамжууд дээр яваад байна уу? Тэгээд би нөгөө өөр хашаа явцгаа. Нөгөө ерөөс үнцэн хоёр газар байдсан юм лээ. River sound газар бол нэгдэх байна уу, тавдах байна уу, бүтсэн байна уу, ялгаагүй битүү. Миний зөв зөв бол яавал бодвол гүү гүү. Би 50 настай. Биш биш би тийш сонссон. Би тийш чүс орч үзег байх. Би чи одоо олон үзег үзег. River sound орч. Үзег үү? River sound орч. Нэг ч үү? Ягаад тэгэхээр би одоохондоо минд тэр байна. Насан. Чи арай зүү орхоод байгаа юм шүү. Чи сүүлийн зүү орч гэсэн шүү чи арай. Би болч л да. Болцсон уу? А одоо тэгвэл нас чи нөгөө яваад өгшөө тийш орж байгаа хгүй. Тэгэхээр ахыг би бол нөгөө тань. Чи зөв орхоор дандаа. Чи ахаас яасан бэ? Иргэн дурсамжуудаар орж ирэв би тэнийг мэдэхгүй байгаа байхгүй. Өөрөө би очихгүй болохоор. Би тийш ч орхоор чинь. Эхлээд ялтай ялтайс нь одоо дандаа ялтах ялтах болоод байгаа байхгүй. А тийм. Би тийш ороод ахыг гэдэг мэргэвгүй шүү. А ийш орох юм уу чи ялтай ялтах. Мид орох байгаа шүү. River sounds бид нар оргоогүй болохоор таныг харахгүй байгаа байхгүй. Магадгүй та орой олно. Чи яа л та? Орой таар тавиад сүүлийн 10 жил мөнх харгалзахыг River sound-д харсан хүнд байвал хаагур яг шоуд гэнэ ах. Эсвэл нууц гатрууд байгаад байна. Тэр нь шоудхгүй гэж хизээч байхгүй байх. Талаад нэг юм лээ. За, шоудх чинь нас өйдөг байхгүй юу? А насандаа байгаа шоудаа дуусчвал тэгээд аяндаа чи өөрөө ойл. За, бид бол үнэхээр насандаа байхгүй юм байна. Би ч өөрийгөө болоогүй гэж бодоод юмас шоудод яваад байгаа шүү дээ одоо. Тэгвэл арай болоо залуугаар л байна гэсэн үг байна. Залуугаар байна. Сайн байна. Тавтах хагас санд бүтсэн. Дөрөлтөх төрөөс байн горио болго ингээд. Ундаа онц ингээд явчихсан шүү дээ. Ундаа явчих. Чи дөрөв жил зүү орд. Байнга зүү орсон шүү. Би. За зүү гэдэг нь хаана байдэ? Зүү гэдэг нь хүүхдийн зууд байдэ. За таныг бол ороод үзэрэй хэвээр. Бүхэн таныг ахаа ахаа. За баг өвөө өвөө. Бойл одоо наа. Одоо дахиж тийм яриа ярихгүй шүү. Наач одоо нэг мэдээж нэг цай хийчих гээ. Оо ди цай. Манайга нэг энэ манайга өнөөдөр зөвхөн нэр PC мод гэдэг аягтай болсон. За PC мод хийх хэрэгтэй гэсэн. Аа PC мод хийх гэсэн. PC мод шүү. Авсан гэж манай PC модын чи одоо манай нэвтрүүлгийн аягаар аягаар орлоо. Аягаар орлоо. Аягаар ингэ цай. Гэхдээ энэ ч гоё нөгөө за тэрийг дараа нэр ёо. PC модын танарт өгөх юм уу? За бид нар л өгөхгүй. Бид нар ч одоо нэг ганц давталтай. Ус зургнуудаа ингээд нөгөө Instagram юунд Facebook-д пост хийж олдсон. Тэрэн дээр бол чи чинь бүр king штэ. 13-нд All-Star л явуусан юм. Баажа бид нэ сурлжлаа. Альбиасэр ингээд нөгөө ор орны сэтгүүлчдээ нэгдээ явж байгаа хгүй. Тэгээ ер нь бол сэтгүүлчд ер нь бол нөгөө нэг тоглолчтоос гуй зураг авах бол 20-т яад бол про ахыг шаардаж байгаа хгүй. Жохон та нар про web team нэг юм жохон хөхтөж гэдэг чинь гарын үсэг гуугаа те. Ингээ гуугаа те. Би про биш. Та нам сэтгүүч гэж бодчихвол андуурсан байх. Гэхдээ тэгж бааж тэгж очоо. Аа сайн байна уу ингээ зураг авахулсан зураг авахулсан. Тэгэд тэгэнгүүтээ за наа зураг авах гэж байгаа юм. Тэгээ чигэд юм чи ээлжтэй байдаг шүү дээ. За одоо би авчлаа. Одоо дараа нь ялтаа чи яв. Бүхэн дээр намаа өгч. Намаа өгч. Намаа өгч. Сүүлдээ би бүр зурггүй үлдэх гээд байсав чи уурлахгүй юу? Хөөе бааж одоо болоо. Одоо битээ нэг ганц зураг авахулаа гэсэн. Эрг плейц явчихсан байхгүй юу? Коридороор. Тэгсэн чин за ашгүй тойрыг аваад өгөх гэж байгаа юм багч. Ма тэгэл би явах чи дараа нь хоёр авах. Тийм л юм. Энийг дуурлаа явах гэж байгаа байхгүй.
Би нөгөө бүх хүмүүс нөгөө дээрээс нь тэр чинь нөгөө надад сагштаас гад нахад чинь нөгөө хамтлаг дуучид ирдэ шүү дээ. Гой гой хамтлаг дуучид бүгдийнхээ загвалчих. Хамт дуучид. Павтай димтэр хамтдаа ингээд лефт нь дотор хойлохоо явчих. За хамгаалагч нь ингээд би тэр павтай дэг шүү. Хойло зуга ахуулчих гэсэн чинь павтай дэг гөөр гэсэн чиг гоо чи наад хамгаалагч ахуулчих. Тэгээд хамгаалагч ингээд тэр ингээд Крис Прама бүгд тэр ингээд уулзчих واخхой. Тэгээд тэгэж явж чагаад би айгуу сонсолтой юм. Эхний жилд нөгөө KD All-Star-ын нөгөө MVP болоод тэгсэн чинь сэтгүүчдээс дотор ганцхан би олж явж байгаа юм. Тэгсэн чинь нөгөө хүмүүс нь NBA-ийнх нь ингээ нам ингээ нөгөө гайхаад ингээ хамт яваадсан чинь эхлээд тэгэж утсан гэдэг нэв. Чи хаамур нь байх. Тэгээ ороод ирсэн. Яг өрөө дотор нөгөө ингээ зураг ахуулаад нөгөө трофи барьдаг өрөөнд би ороод ичихгүй. Сэтгүүлч байхгүй тэнд. Тэгсэн чинь NBA-ийнх нь эхлээд аваа гандуураад нөгөө ичих болж байгаа. Найз нь юм уу гэж бодоодсэн гэдэг. Нөгөө харин тэр хонд яж асууж асууж байна. Чи хэдийн найз гэж үгүй ч гаргаж тэгээд чи дараа жоохон чи тэгээд тий бид нар найз нь багын найз тэргээд зогчих. Би зөндөө тэгж орсон. Харин тэнд жоохон илчих болчихатай эсвэл нэг жоохон хүнээ санаа зовдог сойстой хүн бол тийж ордоггүй байхгүй юм шиг шанс байхгүй. Ямар ч шанс. Тэнд ер нь айх хэцгээ ардаа ирэхгүй. Тэнд булчихаагүй байхгүй бол ерөөсө гоё юм олж авч чарахгүй юм байна. Аа булчихаагүй ч бас дэндсэ. Тэгээд нэг бизнес ирчээд илээд ичээд нэг найзтайгаа уулзахгүй юм. Тэгээд Америкт ирсэн чинь би яг Америкт анх удаа очиж 13 болчих. Тэгсэн чинь нөгөө хамт ингээ илээд хаал анх удаа очиж байгаа зав илээд. Илээ гэдэг утга анх удаагаа үзсэн. Нэр илээ нэр гоё илээд зүгт очисон баа штэ. Би чинь 5 оноос эхлээд нөгөө хамтлагаар очиж. Чи дендер менеж очиж. Хамтлагаар очиж тоглосон баа штэ. Аа тэгж гисэн. Илээ гоё ин тэмэ нэтрэ гэж ярьж ярьж гисэн. Хүмүүстэй уулзч. За эс. Амир гоё байна уу гэж мань. Би чи дээ тэгэхгүй л болохгүй. Бааж юм шивчих гэдэг аахгүй. Зас кино үзэх үгээд байгаа юм аа. За би Америкт кино үзэж яа гэвэл Монголоос ямар ялгаатай вэ? Би чонд Америкийг л үзүүлэх гээд байсан. Гэтэ ер нь одоо чи хардаа би чонд үзүүлсэн үү? Үзээгүй. А? Америкт үзэхгүй кино үзээгүй. Гүүг би чонд Америкийг үзүүлж авч явсан юм уу? Авч явсан юм уу? Хамт авч явсан юм уу? Тэгээ өнөөдөр одоо чиний хамгийн дуртай газар ямар газар вэ? Илээ. Тэр хамгийн анх нөгөө ярьжсэн шүү дээ. Идрийн өмнө манай нэгдүгээр подкастт ярьжсэн. Хин хамгийн анх үзүүлсэн л тэмээс шилт гарч юм. Тэгээ би үнэхээр сайн үзүүлсэн байгаа юм байна. Эний хинэс идрод их аялдаг учраас бид хоёроо асуужсэн нэг гоо. Комедиан идр одоос. Та бол одоо ажил хэргийн шугамар, за ер нь олон орнд л явжсан баг тий. Хамгийн дэлхийн хамгийн гоё таалах зоо орж байлаа. Хамгийн яг нэг бодоор ард юм seriously. Надад шүү дээ хамгийн таалах зоо орн юу гэж одоо тайд итгэхгүй л баг л да. Бутан. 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 Пөх. Ямар ч юм бутан бутан. Тэгэхээр нөгөө бутаныг юм бутаныг юм дий. Яа бутан гэдэг юм хаха. Бутан байна шүү дээ. Одоо яагаад таалагдсан гэсэн чинь. За яг манахтай адилхан байгаа байхгүй юу? За манах чи хойно оршдоо урдаа хятадтай байна шүү дээ. Тэд нар хойно хятадтай урдаа өндөгтэй байхгүй юу? За яг хөвжл бол хэцүү үстэй. Хөвжл хэцүү. За гэхдээ шүү дээ яг ингээд хүмүүстэй нуулзаад ингээд юм хүм ингээд яриад яхахлаа амар тийм нэлттэй. А чинь бол төв төмөс шүү дээ. Сүмөртлөө бас тийм сонир. Яг жинхэнэ төвдүүдээс арайж явах уу? Айгу нэлт төвдүү чи юм айгу тийм халттай хүмүүс шүү дээ. Тэрс айгу нэлттэй. Айгу сэтгэл хангалуун. Юмд айгу хэппи. Байгаад та. Байгаад та. Амьдралтай. Хэппи амьдралтай бүх юм да. Тэгэд би ингэ бүр гайхаад ингээд яагаад гэдэг бол гэж үзэж байсан чинь. Тэд нар шүү дээ. Ярээс нөгөө манай бурхны шашин ба шүү дээ. Бурхны шашин улс төр, нийгэм, эдийн засаг, соёлын бүх юмныхан суурь болсон. Одоо нөгөө нэг ихэд шунлгүй амьдрах, хүн хүнтэй тусалж амьдрах, тэ байгаль орчинтойгоо нийц зохицож амьдрах мэдрэх гэдэг ерөөс тэр бүх юм нь ингээд нийгмээрээ тэр юмдаа ингээд хөтлөгдсөн. За тэгсэн мөртлөө жишээ нь одоо 1-11-р анги хүртэл 10-р анги хүртэл бүх хичээлээ англи дээр зааж байгаа. Англи бүтэн хоёр хэл дээр холио зааж байгаа. Тэгээд сургууль төгсөж байгаа хүмүүс нь хаач ямар ч газар очиод ямар ч асуудалгүй англи хэлээр хичээлээ хийгээд ингээд цааш явчихдаг. Гоё юм тий. Хідэн хам тийм байх таач. Жоох мах. Тан жоохоо 3 сайд байл юм тий. Хит юм бэ. Тэгээд юу одоо тэр нийслэл мислэг нь үүчлэн хэрэг үү? Тэгээд яг одоо бид нар ингээд машин зашинаар ярих юм болно шүү дээ. Өндөр байшин машингаар ярих юм бол байхгүй. Бид нар бол Бутаныг бол алаагдсан уу? Одоо бид нар бол бид аваа явцсан байхгүй. Тэр бол Нью-Йорк юм байна. Тэр бол Нью-Йорк болсон. За яг ингээд хүмүүстэй нуулзаад яриад одоо нөгөө хүний амьдралд өндөр байшин хэрэгтэй юм уу? Гоё машин хэрэгтэй юм уу? Эсвэл ингээд яг нийгмээр ингээд нэг хамт олон болоод нийгмээр биеиндээ туслаад амьдарч байгаа тий? Тэр юу хэрэгтэй юм уу гэдээ ингээд харахад тэр бутан бол айгүй тийм зүв явж байгаа юм уу даа гэж санагдаж байгаа байхгүй. Гэтэ нөгөө бүх юмныхаа юг одоо бурхан шашны юу болох нөгөө одоо бурхны юу болох ч одоо нөгөө
Шашин. Шашин болгочхоор. Тэр нь жоохон өрөөсгөл. Жоохон өрөөсгөл арай зүв биш юм шүү. Бүх юм бурхан гэдэг би. Суур нь одоо нөгөө суурын шашинлаг болчихоо. Суур нь. Суурын шашин. Тэр шашин гэхээс илүү тэр чинь нөгөө ёсортхон болчиход байгаа юм. Аа. Ёсортхон философи, амьдрал хандах хандлага одоо юу гэдгийг ингээл нэг нь ингээл асар баяжаал те. Нөгөөх нь асар ядуурал эсвэл одоо юу гэдгийг нэг нь ингээл одоо бусдаасаа илүү янз янзын юмний хоноос яваал те. Тийм юм байхгүй тэрийг хөдөн зөвшөөрдөг. Нөгөөх нь ч өөрө тэр нийтлээ явдаг. А тэгсэн мөртлөө нийгмэр ингээл аажмаажмаар ингээл шат чатар ахиж хөжөөд байгаа байхгүй. Би ингэж бод. Наа хэвтер хүмүүс. Би бол танд би бол нэг юм хэлэх гэхгүй. Эхлээд нөхөд байга цагаагаар бол мэдээж байгаа. Тийм гож гоё байна. Тэр бол тодорхой байна. Тэр гэнэ юу тийм ч тийм. Хаана? Тийм тийм ч. За хаана? Энд их ятгийн гол юм ч. Оо санджилаа. Тийм тийм ч. Тэгэхээр би бол ингэж гэхгүй нөхөд хүний ухамсар нь илүү чухал юм уу? Аа ухамсар байсны дараа бол бүх юм сул тавиад тэр өөртөө нёк шиг өнийг нь хамаагүй гэж бодож байгаа юм. Гэхдээ би яагаад гэхэл хүмүүс энэ чинь би нөгөө багтаа нөгөө манай нөгөө аавчдын төсөөр бид галанд амьдарч байсан шүү дээ. Тэгээ би галанд их баар багасаа их гайхдаг шүү. Секс төвшөргөцсөн, хар тамиг төвшөргөцсөн, цорьёно цорон байсан шүү дээ, тэ. Өөр нь одоо ч байгаа. Бүх юм фри, бүх юм юу дуртай гэж. Тэгсэн мөртөөсөө Европт хамгийн баг доохтой. Тэгээ ингээд тоц уу. Энэ чинь аюул юм багхгүй, тэ. Ямар хөвчлөлтэй вэ? Тэр жижигхэн бүр тэр чинь нэг шиг уулахгүй орно шүү дээ. Зүгээр ерөөсө 70 төсөнд орч 6 мэд. Тим ор. Тэр ус яаж тэгж гоё. Тэгэхээр зүгээр хүмүүс ухамсарлах байхгүй. Тэр сайхан өндөр байдал гоё. Тэр дээр үн тэр соёл нь хөгшин Европын соёл тэнд байна те. Бүх юм байна гэдэг ухамсар. Ганц ухамсар. Яавал ухамсартай болох. Чи яг өчтөр ном уншсан юм те. Аа чи зүгээр миний зүгээр хар багын л зүг мэддэг гэсэн зүйл байхгүй. Би зүгээр чиний хажууд чам тааруулаад хацаад. Энэ чинь нөгөө миний хэр нөгөө яг ингээд нөгөө одоо нөгөө юу нэг цаг ярээний өдрүүдэд нөгөө алдаа. Энд нөгөө ярээний хүн ирчихээр энэ хүнтэй юм ярьж хэлчих واخхой. Чамтай тасдсан сууш юусан чамтай юм ярьж واخхой. Чи ч оо. Одоо чамаас очив би бүр энэ одоо энэ доор бичээ комментэн доор ялт их уудаг гэсэн гэж. Одоо гэхдээ бүлт үзэр зэрэг зөндөө чи баса юм ярьж байгаа. Ошоо. А би тэгвэл за нэг юм дээр өстой бааж байгаа үнэлт юм. Юу гэхээр нөгөө манай хүн чинь нэг англи хэлтэй, орос хэлтэй. Тгээй явжсэн чинь Америкт явжсэн чинь нөгөө нэг буудлын нөгөө машинууд чинь ихэнх нь нөгөө харууд барьдаг ч та буудлын үйлчлэгчний машин. Тэс нэг хар байсан чинь тэр нь Африкаас дөнгөс сайхын сарын өмнө ирсэн болж таарад. Тэгээд тэгтээ англи хэлтэй тэ. Тэгээд чи Францаар ярьдаг үстэйгээ. Тэгээд Францаар энэ хоёр ярилцаа. Тэгээд бид чи тэр бүр ингээ 2-3 өдөр зөөлгүүлж явж байгаа штэ. Тэгээд миний мунаас чинь бас хэлтэй юм лээ. Гэхдээ чи ихтэй хэцүү. Би хэлтэй хийх. Би одоо хүнд хэлтэй хэрэг аюулцсан. Ер нь англи хэлний чи бидний үеийн яаж сурсан гэхээр яг үнэн бохгүй. Бидний үеийн чи хөрхий яг нэг гоо хаягдсан яг нэг мөн штэ бид чи хоёр нэг нийгмийн голд манай одоо 80 оны хэвчээд гэсэн үг. Тэгээд англи хэлний бид яаж сурсан гэхээр ёстой яг үндэ баг нөгөө дуу юу хоёроор киногоор баг сурцсан хүмүүс үнэн бохгүй. Одооныхан бол тий одоо нэг шал YouTube-аар сурч YouTube-аар сурч бидний үед хизээч хинг чи 10 жил чинь баг чи үзээрэй. Бид чи яг нөгөө ягаа хэцүү бохгүй. Бидний үед өөрөөсөн л та. Кирилл болгоод кирилээ буцаж та хэдэж юм бохоор хуучин монгол болгоод буцаад болоод тий тэгсээ дундуур нь англил оруулж заажснаа шууд болж орсид болгож байсан нь англил болгоод гээд бидний үед ингээд бодоолоо хайцсан. Тэр бидний яасан гэж зөнгөж нэг ясто нөгөө ичих буцхаа хүүгээ нөгөө ингээд хүнтэй мэдэхгүй ч гэсэн ингээд ярьсаар байгаа англиг ерөнхийд тэгж сурсан багш. Манай анх үед бид нар ерөнхийд их юм тийм. Тэгээ бид нар яг гамбол тэг. Англид бид нар яаж сурсан гэхээр ерөнхийдөө ингээд өөрсдөө юм болж байгаа нэг яг ярианы хүнд аягуулсан. Яг дүрм аягуул мөн. Би бол дүрм аягуул мөн. Хаанч үндэ тэгэл хүн хоёр яриад ойлголцлоо тэг. Тэгэл болоо шүү. Гадагшаа гараа хоол олоод идчихлээ бол очих газар очихлээ бол ер нь ямар аа. Тэгвэл хамгийн түрүүд бол хоол юм судал та. Чорлог. Би ч юмдаг Франц маргаш Франц хэлтэн хит хоол ч гэж ярьж байна. Би ихчээс нэг би муудад 6 сар Бээжинд нөгөө би аягүй муудад нөгөө цусны өвчтөд болоод хэвтэхгүй юу. Тэгээд гэсэн чил сувлагч ороод ирвэл ямар ч нэг ширхэгч монгол хүн танихгүй. Яг сар 2 сар эмгэл твдвэ. Тэгээд сувлагч нар ороод ирэхэд ихэнх англи хэл дээр чи хинч мэдэхгүй юм чи 5 он тахгүй. Яг юу гэн сувч гэсэн чинь хоо цааж гэл айл гэл сонсож байгаа. Дараа нь баахан хоол бүгдийн сувч гэм чи зүү юм байна. Чи магаас ихээр хоол гэж хэлнэ. Би дараагийн дугаараас ихлэ чиний бүх ногд бичиж тэмдэглэж байгаа орж ирнэ. Тэгвэл бодоолч гэсэн. Тэгвэл ер нь тийм намайг архичин ч болголоо. Одоо боловсрал муутай амтэн ч болголоо. Боловсрал сайтай шүү дээ. Тооны 11 гэдэг өгсөн гэвч тийм. Тэгсэн. Тэгсэн. Тэг яга тоо бодтук. Таас Франц дээр шүү дээ. Мо мо мо.
Олон улсын хайцан дээр сургуульд 3 жил жоохон сураад бид чиг ажил. Жоохон сурч байгаа л тэгээд томлоод томлоо. Тэрнээс хойш тэг хэрэглэхгүй болох гэж чамаас бол хамаагүй л байгаа хөө. Бид чинь бас айлхан бах хөө гэж чиг үзэж. Эдрийн үрч өөрөх хөө. Эдрийн үрч яц суудаг байх юм уу? Тийм л. Манай аамаа би гайхаад байхгүй. Яаж англи хэлийг тэгээд нөгөө тедэрсэн гэсэн чинь яг жинхэнэ анхны нөгөө англи хэлний курс мөсөөр сурчдаг те. Тэгэхэд англи хэл нь одоо удаад тэр бичгийн хэл мэлээ. Хитэж барьж идэхгүй юм л бид нар. Нэг юм их асууя. Одоо нөгөө нэг энэ одооний хүүхдүүд гэдэг яриа байна шүү дээ. 1200-300 ч байсан яриа гэж байгаа юм. Тэр одооний хүүхдүүдээс дахмад байх гэх юм. Гэтэ би бол тэрний эсрэг үү. Яг тэгэл одооний хүүхдүүд одоо энэ 90 оны 2000 оныхныг харалтаа илүү мундаг боловсралтай тий илүү техник технологийн төвшлийг ашиглаад тэрүүгээрээ бидний нөгөө 7 хоног хийдэг байсан юм нэг цагийн дотор хийдэг бол улам ингээ мундаг бид нар тэднээсээ суралцах хэрэгтэй гэдэг дээр хоёр санал нэг төглөө байсан би. Ямар ч асуудал байхгүй шүү дээ. Ер нь одооны үеийнхэн гэдэг яриачин бол бүр аль дээр үед өөртөө эртний грекээс Сократсаас уулзсан юм шүү дээ. Сократс толгоогоор одооний хүүхдүүд гэж ярьж байсан тий. Тэгээд Лекс Максин дээр нь одоо Платогийн бичсэн юм дээр байж идэг шүү дээ. Багш тэгээд мгээд бүх үйл тэгж явна шүү дээ. Гэхдээ нэг хүлэн зөвшөөрөх юм бол тэгээд ингээл нэг гişүн тэгээд янз янзын хүмүүстэй уулзсан шүү дээ. Ахмадуудтай, дунд насныхантай, залуучуудтай. Залуучууд бол аягүй гоё байдаг байхгүй юу? Амар сэргэл бүр ингээл ногшоо амар гоё санагдал. Тэгээд хүмүүс ч нэг аягүй тийм шинэ үеийн зөвхөн миллениалс ч биш. Тэрний өмнөх үеийнхэн ч гэсэн амар гоё тийм. Тэр он мань ногшоо л өөр. Шаал өөр болчиход байгаа байхгүй юу? Сэтгэлгээ, тэр юмд хандж байгаа хандлага хуучин бол одоо шүү дээ нэг одоо юу гэдэг нэг 10 жилийн өмнө 10 хэдэн жилийн өмнө гэл гişүн болоод залуучуудтай олцох залуучууд одоо юу гэдэг ажил олж өгөөч гэх юм уу те хаа нэг ажилд ормоор байна тийм сургалт өгсөн одооны залуучуудтай олцох залуучууд юу ярьж байна нөгөө би нэг тийм компани байгууллаа а би нэг юм хийгээд тэгсэн тэгж шатаад одоо энийгээ ингэж хийгээд гээд өөртөө нэг үлчин компани байгуул яваадаг байхгүй юу те шал өөр хандлага шал одоо өмнөөс нэг ажил гож орж явах оронд өөртөө хүн ажиллацсан юм хийдсэн тэгэл босцсон унтсан сэгцсэн тэ хэд хэд удаа унтсан хэд хэд удаа босцсон тэр л айгуу гоё байхгүй би энийг танаас асууя гэж бодсон юм гэхдээ нэг тимч ер нь энэ нэвтрүүл маань тимчд нго уус төрчд ороод авахгүй гэхдээ одоо ер нь энэ хиймэл оюун ухаан за одоо ярих юм бол одоо ингл залуучууд ютубер болж юм тэ e-спортын тамирчин болж юм энийг ер нь нийгэм маань яаж зүгээр хүлээж авах хэвстэй юм бол гэж тэгвэл одоо энэ хараа e-sport төр яг үндэ сайн нэг e-sport-ийн тамирчин дэлхийн аварга төрүүлээ 4 сая доллар хадж байгаа байхгүй нэг хүүхэд тийм тэр насныхоо идэх хөрөнгө юм уу эсвэл компани байгуулах хөрөнгө олчлаа шүү дээ зүгээр гэхдээ ковид тоглоос уцсан л хүүхэд байгаа одоо юу гэсэн юмсэ гэр энэ Монгол бид хүлэн зөвшөөрч чадахгүй байгаа байхгүй манай ээж аав нь энэ хүлэн зөвшөөрнө шүү дээ яах юм бэ ямар ч асуудал байхгүй шүү дээ яг тэгэхээр одоо чи бодод үзэлтэй нийгэм чи өөрө хүссэн хүсээгүй тийшээ явцсан тийм явж байгаа юм чинь бид нар дагаал явна. Одоо шинэ юу гэдэг би хүүхдүүдэд нөгөө PlayStation дээр тоглоулдаг байхгүй юу? Аа. Манай зарим найз нар өсөө хүүхдүүдэд тоглоулахгүй байл тийм. Аа тэгээд би ягаад шинэ хүүхдүүдэд тоглоо заримдаа өөрөө одоо юу гэдэг нэгэл K2 метүү цагс мөс тоглоол оролдоод байгаа юм л да. Тэднийг хожихгүй л да. Гэхдээ нөгөө хүүхдүүд чинь гарах терэ найз нартайгаа ярих юм байдгүй тийм. Нэг мэсээ ингэ шал өөр хүүхдүүд болчиход байгаа байхгүй юу? Аа ядаж ингээд тоглонгууч нь найз нөхдөд харьцаа холбоотой осон болоогүй тэрнтэй хөдлөгдөө давтагдаад тэр чинь цааш явна шүү дээ. Тэр бол хөдөө зөвшөөрөхөөс өөр арга. Тэр муу чинь бас би нэг тийм айхтар муу юм байна. Чи юу хүүхдүүдээ хүүхэд энэ хэр чөлөөтэй тоглоулдээ. Хутлаахгүй шүү. Юу гэсэн үг вэ? Яг үнэн л хэрэг. Чинд хутлаа гэдэг хөөс. Би ер нь их сайн амжтай байна чи. Арай хэд тунтуулдээ хөөтэй. Өөрөө унтцагтай л унтнаа. Оо найс. Сайн байна. Би ч амттай юм сайн юм их юм зааж өгч. Би бол одоо тийм манай хүүхдтэй байхгүй ютубер болно гэж ярьдаг байхгүй. Аа тийм ч гэхдээ хүүхдийн нөө сонирхол өсөл мөрөлд чинь ингээд жил жилээр солигдоод явж магадгүй дараа нь би юм ч болно юу болно гэж явж иж магадгүй шүү дээ. Эсвэл би эсвэл төгөөч юм болно гэх юм уу тийм. Юу гэсэн амир өөрчлөгдөв юм шиг. Нийгэм ямар болох вэ? Бас одоо бичлэг өгөх байхгүй. Манай төрсөн түгэн. Жохон багтай. Тэгсэн чинь 90 дун гараад нөгөө нийгэм ингээд ингээд хүн болго ягаад Монголд чинь ингээд өлрөвч байчихдаг ихсэн. Ой юу бичлэг камерын бичлэг төгөхгүй. Чи том болоод юу болох гэсэн манад бариач. Тэр ч одоо цагдаа хэмжлэг гэдэг байсан. Яаж ч тэр хөөгдөд нийгэм нь яг тийм яг одооны хөөгд хизээш толгоонд нь би бариач болохгүй. Би ч юм уу инфлюенсер болно дээ шүү дээ. Шал өөр инфлюенсер болох гэж ярих байхгүй. Төрөө жоох хөөгд яаж вэ? iPad дээр ингээд бүх юм ингээд эхэлж шүү дээ.
Энэ чинь шал үү? Харин манай хүүхд нь одоо тэгдэг гэж 7 настай. Аа би Grimix шиг болно гэдэг. Grimix гэдэг нь одоо YouTube дээр Монголд хамгийн их дагагчтай 350 мянган дагагчтай яг одоо энэ хүүхдүүдэд хүрч байгаа 4-5 настай хүүхдүүдэд хүрч байгаа хамгийн топ инфлюенсер байгаа байхгүй. Аа би Grimix шиг болно би ингэ. Тэгээ ингээ уцаараа ингээл юм бичлэг хийгээ яваад байхгүй. Тэгэхээр яг харахад би тэндээс хараад үе өөр юм байна да. Би бол тэгчихсэн байхгүй. Би цагтаа болно, жолооч болно л гэдэг. Чи ч гэдэг бас TikTok хийх гэж нэг ороод TikTok руу оруулаад яа. Үгүй ээ. Гэвь энэ бүтэн хүч бүжиглэн гэж болохгүй. Тэгээд арай эвсэлтэй хүмүүс нь байсан дээр хөө. Instagram, Twitter, Facebook надад хангалттай ахгүй. За зүг. Тэр өнгөсөндөө нэгт нэг өнгөсөн нэгтлгээс хойш төсөөлөлт ч болсон юм зү, тийм. Юу болов? Үгүй юу ч болоогүй. Би ажилтаа байсан маргааш амар чухал ажилтаа байсан. Аа. Чи юу? Харин би гайхаад мөн найзгаа төсөөлөлтөд өргөхгүй юм байна. Би уу гаагүй. Чи ямар гоё штий нам өргөхгүй. Би тэмдэглэегүй юм чи юм уу? Би ч юм уу дам уудгүй болохоор уудгүй найзлах дуудчихсан байх гэж байна. Тийм байхгүй. Ойл одоо наадгаа. За за. Хилдэ. Гэтэе ер нь нөхрөлөх сутруулах хундагч юм уу? Зүгээр хэмжээгийн тохирлоод хэрэглэж гэнэ зүгээр соёлтой байх гэсэн. Яахан бол хэрэглэн шүү дээ. Тийм хэрэглэн хэмжээ. Одоо хэрэглэгүү гэж чинь чудлаа явахгүй л. Оо наач тэгтий. Тэгвэл хий уудгүй юм ч гэсэн юм ч тий. Зарим уудгүй охтуудгүй хүмүүс байна тий. Аа наач бие нь хүлээж авдаг. Тэрнээс наач уудгүй гэсэн хүмүүсд бөбөөч амлцсан байсан бохоо. Оо би тест таксуурахтай болсон. Галаач гоо. Бие нь хүлээж авдаг юм. Тэг эн чинь нөгөө би яа хэлээд байгаа. Болч за болё. За үр мэ. Болч одоо. Наач нэрэд толонго одоо хүн болго яг болго одоо ингэж ээж үзчихвэл бүр хэцүү юм болно шүү. Үгүй би ч хэлэхгүй 2020-д ээж асуулахгүй ютубер үзчих надад зүг битий санаа зов. Ээж би очихгүй. Та яг өвгөө үзчихв үү гэдэг ажилд үзчихв. Би харин энэ e-sport энэ юунуудыг манай нэг юм хурдан хүлээж авсаа ийшээ ингээд нөгөө нэг зах зээл нь ороосоо гэж бодоод байгаа. Тэгэхгүй нөгөө PC чин гэдэг нэг нэр тодтол одоо хүртэл яваад байгаа шүү дээ. PC чин нөгөө тий PC чин тэгээд тийшээ тэнгуүд нөгөө компаниуд нь орохгүй ч юм уу те. Энд дээр бас нэг юм хэлчихэл гэж бодоё. Оо, PC чинь гэж тэт хүүхдүүдээ PC цаар бод одоо нөгөө Монголын хүүхдүүд чинь бодоол бужигнуулаад байгаа юм зөндөл биш. PC-ийг л хийсэн шүү дээ. Тэд чинь. Тэгээд заавал бүлийн төшөрөх ёстой байхгүй гэж. Ер нь ихтэй энэ хүүхдүүд энэ нөгөө юм дээр ажилласаар агаад толгойн нарыг өөр болчиход байгаа байхгүй тийм. Нөгөө differently wired гэдэг шүү дээ. Холбоосууд нь өөр байгаа байх шал. Бидний хувьд яг ингэж хагаад ингэж холбогддог бол тэд чинь ингээд хурд хурд холбогддог явчихдаг шүү дээ. Шал өөр нейронод мэр. Гэхдээ чип дээр үйл ясалчгүй яг зарсан үү? Маяд байна. Яа ч бүхэндээ ингээд шинэгүү орох гээд нэг сонь болцсон. Анхны үеч бас яг үнэхээр би одоос энийгээр яри гэж бодож байсан. 70-аад оныхон 60-аад оныхон эдгэр чинь бас тэр нийгэм бас яг одоо бодох бас гой зөндөө байсан баг. Тэ? Үгүй манай үеийнхэн бол одоо шин 60-аад оныхон бол хамгийн азтай үеийнхэн баггүй юм байна. Тэ? Дэлхийгээ бодох бол дэлхийн өөрөө бүр амар гоё. Яг чи зүгээр ингээд бодоод байж. Социализмын үед өсөд. Социализм ачаар нэггүй сургууль соёлд олчих واخгүй юм чи. Тэгээ бид нар одоо юу гэдэг 88 89 он сургууль төгсөөд ирлээ шүү дээ. Тэнгүүд яг нэг юм өөрчлөгдөв тий бүх юм тий. Тэнгүүд яг манай уухийн чинь нөгөө жоохон сургууль соёлд төгссөн ажил төрөлтэй болцсон тий. Тэгээд нөгөө шинэ ирж байгаа нийгэмд хамгийн хурдан тосцогч тосцогч хүлээж авч байгаа. Хамгийн хурдан хүлээж авч байгаа واخгүй. А манай дээр үе ахтарчин бол уушаа жоохон яатсан. Хөлдсөн. Тэр нийгэмдээ ингээ өмнөх нийгэмдээ яатсан. Дараагийн үе нь орж иж амжаагүй. Орж имжаагүй тийм. Манай үеийнх нь ч бол яг тэр үгээр. Одоо манай үеийнх нь ч л одоо энэ өнөөдрийн ганцгийн 8 амиг ганцгийн ч л одоо манай үеийнх нь танай үеийнх нь тийм. Дандаа бүх ганцгийнхаа эдийн хөл. Тэгэхээр бүгдээрээ ганцгаас эхлээд бүгдээрээ том том компани байгууллаа тийм. Яг нойлсд ороод. Яг тэр нийгэм өөрөө солигдоод бүх хүн яг бүгд ижил төвшөнд бүгдээр яг нойлс эхэлж байгаа хөө. Тэгвэл тэр дунд хамгийн овсгоотой, хамгийн ухаантай, хамгийн боловсролтой тийм. Тэр хүмүүсүүд нь яг өөрсдөө ялгараад тэр дундаа ингээд тэгэл Тэгвэл нөгөө манайхач нөгөө олцон гараад ирчихсэн. Тэгээ болцон цаг үеийн тэгээ тарчих. Бүх өнтрий сайн даач биш та. Чи бидээр тэгээ яг хүүхд баг. Тэ чи өнгө болж. Карт бараад баг нөгөө бохингүүд нөгөө бохин. Нэг бохогддгоос бохирдгоос карт бараад. Санч нэг харан өгтөө өгтөө бохирдгоос шүү. Тэгвэл талханд очилж ирсэнээ сандаа. Талахгүй хэд хэд буцаж ирсэнээс ч сандаа. Би яг нэг юм аягүй баялдаг. Тим үе рүү буцаж очимаар байна та. Гөө. Тийм үнэхээр хэцүү. Би нөгөө сандаа 94 онд эмнэлэг төвтэд уушны халганд орохгүй. Энд би аягүй мохос өрхтэй. Уушны наадам болчоод Эсвэл бид хизэж мартдаг байхгүй юу? Өнөөдөр ямар өсгөө? Ердөө энэ 94 онд чи юу юм бэ? Сахихан шүү дээ. Бид хүүхдээ хүүхд тимээ мартсан чинь эмч намаг ингээ гүйчихсэн ээ. Наркоз нь орох гэжсэн чинь за миний дээр эмчийг уучлаарай эмчт нь зүү алга гэсэн хөө. Монгол улсад эмч шиприцний зүү алга байна. Эмлэг. Тэ яасан гэсэн чинь нөгөө дээдлийн нөгөө үхэр зүү гэж өгдөг гэсэн шүү дээ. Дусдруу залгадаг нөгөө бүдүүн тэрийг аваад наркоцчих. Гүү би чи нөгөө би тэрийг би тэрийг хийх хизэж мартдаг байхгүй юу? Тэгэд 94 он хийсэн юм бэ? Саяхан багхгүй юу? Зүү нөгөө буслагдаг байсан шүү дээ. Тэгэхээр буслагдаад тэгсэн чинь имлэг нөгөө ингийн нөгөө шприц байхгүйгээр тэр өхөр зүүгээ тэр зүүгээр тэгвэл тэр чинь арай ойлч нь үст. Би тэр хийж мартав.
5 6 хатгаад сүүл бүр нэг 2 3 гараа хатгангууд. Тэгээд нокос норч би хитэж мартчих واخ. Амар юм. Би мөнгөглөс асуух. Танаа уухын чинь одоо ингээд Монголын яг л элит төвдөө шүү дээ, тэ. Эндэд ингээд салбар салбартаа. Тэ яг сагсан дээр хэрэлдээд. Найг үлдээх. Айн шүү дээ. Би юусо тэр ах нарын тэр бүр хажуунаас сонсох кино шиг, тэ. Тэр ах нарын тэр угаасаа заа давж байгааг хараад бүр ээ. Тэр чинь дими тэтлээ хэрэлчихэл. Тэгээ гараад юунэлдэл тэгээ цааш явдаг. Дараа нь ахаад яг тэмцэн дээр болчих. Яг тоолохтой болстой. Ста гаха нохо шаар юу вэ тийм бүгд тийм л баг энэ хүмүүс дахиж эвлэрэхгүй байхаа тэ би бидгээ цааг харахгүй байхаа гэмээр гэрэлтэн тийм хоцсоор маяг нөгөөдгөө тэр ихтэй айгу муухай юм бэлээ тэр сүлд ингээд барьны хадаа залуучууд тоглочихгүй харсан ч юм ямар гой цэвэрхэн тоглоно одоо нэг хөхтөд ч аа тэр үлдсэн ингээд яахан ингээд өгөөл авъя гэж яг дуудаад тийм шууд өгч байгаа мань өчн бол яасын хөөч зүгээр байчихсан тийм бой модш тэр юу чи яад ийм юм чи сакс үзэлтэй мүзэлтэй гэдэг чи юу нэр мэ үздэг юм уу гэдэгсэн бой мод тань яг надад айгу мухай тэр залуучууд айгу мухай юу яаж байгаа яг чи яах гэж байгаа юм бэ яа яа гэдэг нэг юм тэр бахта тоглоё гэдэг гоохад ага тэр бол хэзээ ч яахгүй гоогод надад хэрэл чи бидний үеэр дуусах байгаа хөө одоо баажа маажа гараа дуусах байгаа хөө гэдэг та одоо яг одоо энэ үнэтэй бол тэр хэрүүлэн талаар зүгээр байх. За, тэгээд нөгөө манай одоо бол байхгүй л да манай найзууд л яваагүй. Ер нь чи хэд жилд хэд удаа тэргийн алдаа авч байгаа гэдгийг хоёул ярих уу? За, өнгөрсөн жил аа нэг 7 8 тэргийн алдаа авсан. Лигэд хэргүүлсэн байл. Лигэд хэргүүлсэн тий. Би нэг удаа гутал шидэл тэгээ бүссэн байх. Яа, тэргийн энэ үеэр дуусах байхгүй. Нэг нэг нь гутал шидэл байсан. Гэхдээ гараа зүгээр өччихөж байгаа шүү дээ. Тухайн үед яг л нөгөө манай найзууд л чи комиссар таахгүй юу? Комиссарс одоо комиссар номер 1 үүс Спаатгийн гол комиссарийнхаа нүрэл дээр очсон. Тийм л хүн шүү дээ. Энд ч ихтэй нэгэн дээр үлдсэн шүү дээ. Хамгийн анхны фрэнслигийн хамгийн анх тассан баг. 4 5 жил өмнө. 4 5 биш. Тэгэхээр одоо бүгдээрээ гоё соёлтой сагсан өмнөг тоглоё. Тийм. Баажагаас ихтэй болёо. Өөр бидний үеийнхээ уриалж байна. За, ахын үеийнхэн. Манай үе би болцоо чи мэдж байгаа да. Би бол болцоо чи мэдж байгаа да. Би бол юу юм байх. Болж болд юм байлаа шүү. Болд юм байлаа. Засаршгүй хүн болж болд юм байлаа шүү. Тэгэхээр болж болох. Тэгэд яалт дээр бас нэг юм ярьсан. Ахта нөгөө наа чи нөгөө өөрөө бол танд бол ялгдсан мэдээд байна. Оо ялгдсан. Тий, намайг болохоор чи ахыг барахгүй гэдэг надад бооцоо байгаад. Би чи ийм байхгүй. Одоо сагсаар бол заа зүгээр хитрүүлээд хэлцээ. Яг ингээд Santana Spurs гэдэг багч ингээд яг Duncan, Ginobili, Tony Parker боол гэж хэлэхэд би чам яг зодсон шүү одоо. Гүг байж. Би зүгээр хитрүүлж хэлж байгаа. Тэр чи ингээд өөрөөр хэлдэг. Би ч нөгөө багийнхаа боо нөхгүй. Оноо амтдаг. Хамгийн нөгөө role player. Тий, хамгийн одоо нөгөө оноо авдаг мамд хүний нөөч ингээд яргалдаг, маргалдаг тийм хүн нөхгүй. Таара. Наад хамгаалт гэхгүй яргалдаг гэж байгаа шүү дээ. Хажуугаар ингээд гүгээ гахаар ингээд унаач юм байна. Тийм батай байна. Тийм аа. Тийм баг наад гэж батаж байгаа. Гэтэл та энэ хилээр очиж залууд явахд нөгөө төгс үсрэл яваад байгаа шүү дээ. Тийм учраас би тоглохгүй. Харин би хоёрыг хилээд тоглохгүй. Хоёрыг нэг цаахан босдо тоглож чадах. Яг нэг эсвэл нэг тоглох юм уу эсвэл баг. Би тэр ингэж хоёс яах. Гэтэл нэг нэг тоглох чадах гэсэн. За чи энэ авах. А? Ярьж байгаа бол өгөхгүй. Ярьж байгаа гоё. Би зэрэг ярьж байгаа дгүй гэдэггүй. Тэгээ. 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 Бүр гоё. Лиг мэгийнхний биш. Үеийнхний. Өөр харин бүр гоё. Харин бүр гоё. Лигийнхний аа гэсэн. Тэгээ. Алба. Нэг нэг лигийнхний аваад. Гоо яхаа заахаа. Тэр би ярьж байгаад яг эсвэл хоёр телевизийн хөтлөгч байх юм эсвэл хоёр яг ижтгэх юм уу? Яг хоёр шиг аваад тэгээс та. Нэг нэг ярьчих юм уу тийм ээ. Би нөгөө хэлдэг байхгүй нөгөө энд нөгөө найзтай хэлсэн байхгүй. Хоёулаа байх нэг үгүй зүгээр. Заавал. Тэгээ одоо энэ хэлсэн байхгүй би өнөөдөр найзтай хэлсэн нөгөө ялтын орсны нэвтрүүлэг байна л та. Тэ нэг өөр нэвтрүүлэгт орж байгаа ганцаараа надгүй ам зочноор орсон. Зочноор орсон. За тийм юус явахгүй байхгүй. Юу ч үгүй байхгүй. Тэ энэ нөгөө найзтайгаа ихэр гэтгсэн чи өөрөө намайг өрөдсөхгүй. Ой би надгүй чи ганцаараа явах надад нэвтрүүлгээ гэж гомдохгүй. Тэгэхээр би хэлсэн найз авти тэгээ сагсуулууд хойлоодгоо бөмб гарах хүн хэрэгтэй байдгүй шүү. Би үтсэн. Тэгээд ганцаараа игрээ. Гүг. Тэний нэстэй сөхгүй. Найзаа надад дөрвөн зохиом зохиоч л та, тийм. Тэгээд би тэр амжилттай хоогод өгч. Тэгээд сахаан нөхөрсөг тоо. Аа, тэгээд харин би өстэй хэлчих. Ба за баажи чи хожигдах юм бол чи чинхэн зүгээр шившиг болно шүү, тийм. Дөрөвд уучлаар болно. Дахиж сагс тоодох. Яагаад? Яагаад надад хожигдлаа шившиг болно? Яагаад? Яасан? Ба би нөгөө ихтэй жоохон хайрлаж хайрлаад ингээд ах. Гүг гүг гүг. Жоохон ах юм даа гэж хожигдчих магадгүй гэж бодоод байгаа юм. Чи хожих хэрэгтэй байхгүй. Хожих хэрэгтэй байхгүй. Чи одоо баг чи чам шиг ингээ 7 хоногт баг 6 7 тоглоод явж байгаа юм бол Монголын лиг өөтх Америк явуулчаад байна. Наа чи тим хэмжээнд бэлтгэлээ гэдэг аахгүй юу? Би ч одоо нас. Гү гү би ч нас одоо өндөр гарцсан одоо хөл гар өлөөд баг. Ахи хажууд битий тим нас мал яраа. Гү гү гэхдээ ах чи одоо тэгээд одоо бас юм юм. Сүлэн лиг гэж болж байна. Ойлгоё шүү дээ 60-аас дээш нас гарсан нэг нэг тамирчаа. Ээ. О болж байна. Болж байна. Бүгд одоо хойлоо бүр хөндөрүүлээд. Гү тэгээд тэр хоёр зүг чи тэгээд тоглож байгаа тэгээд унчуул.
Энэ чи юу юм биш үү? Тэ чи өөр яг ихний өмнөх нь үзүүлдэл би одоо тэр дими юм. 61 та найз. Аа тэр дими юм байна. Саа тийг үү өөр хамгийн сайн мэддэг 61 та найз авчихсан. Ах цаа байдаг байгаа байхгүй тэ. Нөгөө 60 бүх юм нэг 61 таар болгож өгч дуусчих жоохгүй. Гэхдээ би арай залуу хүмүүс авчих юм. Залуу гоё, гоё, бүр гоё болох юм. Сонирхолтой болох юм. Залуучуудтай тоглох юм. Тийм. Түл гоё. Гэтэ ингэн гоё гоё юм ихийн хоёлоо яг хоёлоо тэр чин яг хоёлоо тэр хүмүүс хоёлоо яг хоорондоо тоглоно шүү. Ямар сул. Тийм. За тэрийг ямар ч юм тэрийг дээр зохион байгуулах. Манай менежер. За. За би зохион байгуулчихъя. Тэгээд тэрийг хүмүүстээ бас хөрөгчнээ баажгийн хожигдгийг ер нь харалтаа. Ер нь бол сонцсон хожигдэн л гэх. Гэтэ одоо нэг юм гайхаад байна л да. Одоо та ч одоо тэгээд мэдээж энэ жил дэвшч мөшөх баг. Тэгээд яг тэрнийг өмнө тэгээд хамаагүй тоглож болж байгаа юм би. Тоглочоод тэгээд нэвтрүүлгийн дараа сонгуулийн дараа явах. Тэгээ гоо би хамаа сонголтой холбоотой мөрөгчдөг сонголтой холбоотой ажилд хамаагүй хамгийн гол нь би ихтэй өмнөх хөрөглөх баярлаа яа гэх юм бол яг ирээд битүүр ингэдэг байгаа хөөхгүй одоо чинь өмнөх зочдосоо ч гэсэн камер унтраах асаахаас өмнө ямар байдгүй яг тэрүүгээрээ байгаараа нэвтрүүлэг дээр яг тэгээд зарим маань бас тэгж чадахгүй байгаа даа. А та бол яг битүүртэй бай ингийн үедээ байдгаар ямар байдгаа тэгж ярилцлаа тэгээд сэтгэл миний хувьд бас сэтгэл хангалуун байна залуучууд маань бас харсан болов уу гэж бодсон. Бид ч гэдэг угаасаа хамаагүй байдаг. Манай бааж бол камерын юм шал өрөн болдог шүү дээ. Камер унтраад бас ингэ дуу болчихоо. Нөө ухаантай юм ярих гэхээр наач бүр хөссөн захраа захраад камер унтрах юм бол энэ аюу бүх хүний хийгээ сайн энд байгаа энэ хоо найз зөвхөн найз залуу хоёрыг салгах шахтаа наач. Уус салсан бөх. Өнөөдөр орой наад хоёр чинь баг орой очоод тэгээ хилдээ салчих. Нүхрийн үргэлгэнд явдаг юм уу гэдэг батал батал юм шиг. Тэр учраас баярлалаа битэри юм байгаад тоочсон. Мөнхөрөлөх бид нар чи ер нь ингэ үйдэ чинь юм бүр гэдэг шүү дээ. Тэгээ энэ юусе нөгөө бид нар нэг ингээд хутлаа их цангаргаад ч юм уу нэг ингээд хэдгүү шүү дээ бид нар айл сайн хэлсэн. За за баярлалаа. За нэвтрүүлэг маань ингээд өндөрлж ийн үзэх штэ. Хэрэг 7 хоногт хэрэг болцлоо. Баяртай үзэх штэ. Бай. Лог маань гэх үс юм уу? Лог маань ингээд өндөрлж ийн үзэх. За нэвтрүүлэг ёо. Нэвтрүүлэг юм. За. За.